Эдийн засгийн хөгжлийн яам удамж төсөл. Та бидний амьдарч байгаа нийслэл хотод маань замын төгжрөл, агаарын бохирдол, халтрага, гулгаа, хог, тоос, шороо, уур бухимдал, стресс гэд маш олон асуудал байна. Гэхдээ сүүлийн жилүүдэд нийслэл хот маань өнгөө засаж, өргөжин хөгжиж, бүтээн байгуулсаар байгаа гэдгийг эргэн та хүлэн зөвшөөрөх үзээ. Бид энэхүү нэвтрүүлгээрээ эдийн засаг хөгжлийн яамнаас санаачлан хэрэгжүүлж зохион байгуулсан гудамж төслийн бүтээн байгуулалтыг та бүхэнд танилцуулах болно. Энэхүү төсөл нь нийслэл хотод шинээр гудамж замын сүлжээ бий болгож, автозамын нэвтрэх чадварыг нэмэгдүүлэх зорилго бүхий хотын төв төсөл. Хотын төвийн автозамын хит ачааллыг бууруулж, нэвтрэх чадварыг дээшлүүлэх хурдны зам төсөл. Гэр хорооллолд шинээр гудамжны сүлжээ бий болгож, инженерийн дэд бүтцийг цогцоор шийдэх гэр хорооллол төсөл гэсэн 3 дэд төслөөс бүрдэж байгаа юм а. Төслийн шийдвэр гарах дэд бүтцэн 5 яамны төлөөлөл бүхий төслийн өдөрт хороо бөгөөд хэрэгжүүлэх бүхий л ажлыг хэлэлцсэн баталдаг. Гудамж төслийн хүрээнд өнгөрсөн онд нийслэлийн автозамын 18 уул зүрийг шинчлэн өргөтгөж, хөдөлгөөний зөв зохион байгуулалттай болгоод байна. Талын монголчууд бол төгжрөл гэдэг ойлголт угаасаа байхгүй юм шүү дээ. Гэхдээ Улаанбаатар төгжрөл хамгийн их бидний бишэлт асуудал болсон. Түгэл яагаад энэ төгжрөл бий болчихгүй засварлагч чинь. Чи яагаад энэ төгжрөлийг одоо арилгах уу засварлагч чинь гэхгүй. Тэгээ үүсгэхээр бид ямар дүгж хийсэн гэхээр ерөөсө манай Улаанбаатар хот гудамж хот юм байна гэж. Тэр нь таах мэддэж байгаа бид нар судалгаа хийж үтсэн байж шүү дээ. Энэ асуудал өнөөдөр ирдэг юм. Энэ дээр үе 2004 он эхэлж яригдсан юм. Тэгээд тэр судалгаа хийж үзвэл Улаанбаатар хотын ингээд хөгжсөн түүхийг аваад үзэх юм бол за 50-аад оноос сүүлийн үеийг те Улаанбаатар хотын чимтэй өгч гисэн. Тэрээс ингээд хотын одоо төр гэж яддаг. Цагийн одоо төлөлт хийгдэж явсан байдгийн. Тэр хугацаанд өнгөрсөн 40 жилийн хугацаанд болохоор асар их байлга бол баригдсан мөртлөө зам гудамж ус барж маш бага нэгсэн гэдэг багхгүй. Тэгээд эндээс ямар дүгүүлт гарч ирэх гудамж хот гэж. Өөрөөр хэлбэл цоо сай 200 мянган хүнтэй хотын хувьд 300 мянган машин гэдэг бол бусад хотуудтай айцах нь цөөхөн байхгүй. Гагцхан хотууд гудамж байх, дангалттай болон гудамж байхгүй учраас ийм нэг төлөвлөгөөгээр энэ гудамжлыг хэрэгжүүлээ гэсэн санаа гарсан. Өөр олон гудамжтай болж явж байна. Бусад орны хотлолтын энэ норм дүрм өөрөөр нөгөө одоогийн байдлаар харьцуулсан үндсэн дээрээс шинэ уул зүрийн шинэ концепцүүдийг гаргаж ирсэн. Хамгийн ихний уул зүрийн үйлс эхлүүлсэн энэ нь бол үндсэндээ 3-7 хоногийн дотор өргөөгийн хамгийн том уул зүрийг бид нар маш богинохон хугацаанд Public Road гэдэг компани хийлгэсэн л дээ. Эхний удаа манай компанисан захирчин шаардлагын зүйл завилгүй ажиллагаа дээр нэлээд ачаал бүрдүүлж ирсэн. Гудамжгүй хотыг өөрчлөхийн тулд зөвхөн ганц хоёр уул зүрийг өргөдөхөд орхих бус. Автозамын сүлжээг бүклээр нь харж, шаардлагатай чиглэл шинээр зам тавих, хөдөлгөөний зохион байгуулалтыг өөрчлөх гэх мэт ажлуудыг хийж байгаа юм а. Жишээлбэл, өнөр хорооллын замд энэхүү шинэ уул зүрийг байгуулснаар замын төвжрөл мэдрэгдэхүйц буурсан. Эдийн засгийн хөгжлийн яам удамж төсөл. Өмнө нь тээврийн хэрэгсэл бүхэл явган хүнч зорчих боломжгүй хог шороо хөглөрсөн өндөр далан байсан энэ газрыг хоёр чигийн хөдөлгөөн дөрвөн игнэ бүхий зорчих хэсэгтээ босоо хөвтө тэмдэг тэмдэглэг гэрлэн дохионы зөвцөөлцтэй орчин үеийн шаардлага хангасан зам болгосныг харж байна. Энэ зам нь суурийн шавралг хүрсэнд модон гадснууд зоож дүүргэлтийн үе шатны ажил хийснээр онцлог юм. Өнөр уулзвартай нийтдээ 900 м автозам шинээр барьж 16708 амметр талбайд асфальт болон бетон хуучилт 3400 амметр талбайд явган зорчигчийн зам тавьсан байна. Шинэ замын налуу талд арматураар хүчтгсэн бетон түшиц хана босгосон. Үүнээс гадна ус зайлуулах шугам хоолоо гэх мэт инженер дэд бүтцийн ажлуудыг цогцоор нь гүйцэтгэж, ногоон байгууламжийн хэсэгт 200 гаруй мод шинээр тарьсан байна. Маш олон тийм их замбраагүй гараашууд тэгээд боо хогийн цэг үүссэн ийм газар байсан. Энийн араар одоо ямар зам тавигдах юм бэ гэж анханаас нь иргэд их харж байсан. Бидний тухайн үед бол зураг төслийн
танилцуулж байсан, үзүүлж байсан. Тэгэхэд бол иргэд бол маш зүг зүйтэй байна гэж их дэмжиж байсан. Энэ ажлыг эхлэхэд бас яг манай мэрэгжлийн улсууд энэ төр бол бас их тийм юу бэрхшээж байсан л та тийм. Наадгүй чи налуун таарахгүй. Бүх машинууд өвл очоод дугуй эргээд алцраа зогсчихно. Маш их хэмжээний шавар гарч ирсэн доороос 8 метрийн хугацаантай шавар. Тэр шаврын асуудал дээр манай энэ CTI-гээр Японы зөвлөх инженерүүд тэгээ бүгд хамтарч газар дээр нэг асуудлыг шийдэж явсан. Гүйцэтгэгч компани бол бас их тийм чадaltaй, тийм сайн залуучууд байсан. Эргэжил магадгүй одоо бидний эсрэг талд байгаа энэ зүүн талд харагдж байгаа уулзуураас нийт Улаанбаатар UB Pass гэж бидний жанснаар газар байгаа UB Pass-ийн араар яваад энийгээр нийт орж ирэх ийм зург төсөл нь бол ерөнхийдөө хийгдэж байгаа гэсэн. Энийгээр орж ирэх юм бол энэ жинхэнэ утгаар зүг зүйтэй ажил болсон юм аа тэгээд. Удамч төсөл дараагийн ээлжинд энэ уулзуураас зүүн тийшээ 10 дугаар хороолын уулзуур хүртэл баруун тийшээ 21 дугаар хороололттой холбох цаашлаад толгойд Багнаран чиглэлд шин замууд барихаар төлөвлөж байгаа. Ингэснээр хотын хөндөн тэнгилгийн замуудын ачаалал дуурч хөдөлгөөний эрчим нэмэгдэх бодит боломж бүрдэх юм. Олон жилийн туршид төлөвлөлтийн алдаатай явж ирсэн хотыг өөрчлөж, ажиллаж амьдрах таатай орчин үеийн шинэ хот болгон өөрчлөхөд зөвхөн төсөл хэрэгжүүлэгч төдийгүй. Иргэд, аж ахуйн нэгжүүдийн оролцооч чухал үүрэгтэй байдаг. Манай одоо эзэмшиж байгаа газраас тодорхой хэмжээний газруудад чөлөөлөгдөж энэ уулзрын өргөтгөлийн ажил болвол орсон байгаа. Ойролцоогоор 200 гаруй метр квадрат талбайтай газрыг чөлөөлж, дээр нь байсан одоо хашаа тэгээд харуулын байр зэрэг өөрсдийн одоо өмч хөрөнгийг өөрсдийнхөө зардалаар 13 сая төгрөгийн зардалаар гэж хашаага харуулгын байрыг зөөж одоо ийм ажил хийсэн юм байна. Нийслэлийн өдөрлгүүд одоо урамшуулж бидний энэ үйл ажиллагааг дэмжиж улсрыг дахин мэнж гэсэн нэрээр нэрлсэн тод бол манай компани хамт олон бол маш их баяртай байгаа. Сапорогийн аюулгүй тойрог өмнө нь ямар байсныг бид сайн мэднэ. Хуучин чинь нөгөө тойрог байхдаа хэцүү байсан. Гэр зоргийн хувьд. Аа нөгөө төгнөстэй айгүй хэцүү байсан шүү дээ. Нөгөө тойрж морж явах ч айгүй. Тойрог байхад бол ихэлт өвхтэй байсан шүү дээ. Хуучин нөгөө аюулгүй тойрог чинь боо бөглөрөө тэгээд сүргэлдэх мөргөлдөх юм асуудал л зөндөө орсон. Аюулгүй тойрог 4 замын уулзвар болгосноор хөдөлгөөний эрчим одоо 20-30% нэвтрүүлэх чадвар нэмэгдсэн гэж тооцоо гарч байгаа. Тэгээд энэ нь бол одоо хөдөлгөөний төвжирэл төвжирлийг сааруулах нэлээд чухал үүрэгтэй ажил болсон юм уу? Ямар ч машин дайруулж чухал болчихлоо шүү дээ. Хамаагүй эрсдэл багассан шүү дээ. Хамаагүй дайруулсан ер нь сэтгэл хангалуун байгаа. Олон урсгалтай учраас хайцгаа төвжирэл багасчаа. Гэрлэн дэгоороо явж байгаа хүмүүс үл айгүй зүгээр юм аа. Эдийн засгийн хөгжлийн яам удамж төсөл. Чингсэн өргөн чөлөөний зам дагуу NTV телевизийн арын уулзвар, Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани урд уулзвар, Тээс хурвын уулзвар болон Атар өргөө компани урдаас Яармгийн гүүр хүртэл 2.2 км авто замыг бүхэлд нь өргөтгөн шинжилж, тээврийн хэрэгслийн зорчих хэсгийг 2 дахин нэмэгдүүлээд байна. Дүүргийн нутагт дэвсгэр дээр 2013 онд гудамж төслийнхэнтэй хамтарч манайх 3 уулзвар замыг яндсан байгаа. Тээсэн зүүн уулзвар үе манай банкны бос байсан дээр бол өглөөнөөс орой хүртэл 2 ээлжээр шөнийн цагаар манай банкны босон дээр нэг туслах ажилтай хамж энд үүрэг гүйцэтгэж байсан. Цагаан хаалган дээр мөн апогийн уулзвар дээр мөн өглөөнөөс орой хүртэл 2 ээлжээр ажилддаг байсан. Энэ шинэ замууд манай ашиглалтанд орсноор бол одоо тээсэн уулзвар дээр манай банкны босон үстэг ямар нэгэн хөдөлгөөн зохицуулах асуудал байхгүйгээр сэргэжүүлж өгч өөрийн гэрлэн дохионы өөрийн иржимээр яваад ингээд хэвэн байдалд орсон. Ойрын ирээдүйд энэ уулзвараар урагш хөндлөн гарч ирэх замыг туулголын хойд эрэг дагуу баригдах хурдны замтай олон түвшний уулзвараар холбохоор төлөвлөж байгаа юм. Өөрөөр хэлбэл зам уулзврын өргөтгөл шинжилгээний ажлууд нь дараа дараагийн томоохон бүтээн байгуулалтын ажлуудтайгаа нэгт уялдаж байгаа гэсэн үг юм. Өнгөрсөн онд өрнсөн бүтээн байгуулалтын ажлын эд ачааллын үеэр энэхүү сайжруулсан замыг гаргаж хөдөлгөөнийг зохицуулж байсан. Тэгвэл энэ жил сайжруулсан замаа хатуу хүчилтэй болгож бусад дэд бүтсэн ажлыг цогцоор нь гүйцэтгэх нь. Ингэснээр Яармаг чиглэлээс хотын төвийн баруун чиглэл зорчих тээврийн хэрэгслүүд заавал Чингисийн өргөн чөлөөгөөр явж төвжирэл үүсэхгүй. Улмаар замын ачаалал сэргэж, эргэж цаг мөнгөө хэмнэх бас нэгэн шинчлэл өөрчлөлт болох юм а.
Удамч төсөөс хэрэгжүүлж буй ажлуудын бас нэгэн онцлог нь өргөтгөн шинжилсэн уулзвар бүр цөөрлөсөн хяналтын камер юм. Эдгээр камераар зам барилгын ажлын явцыг хянахаас гадна замын хөдөлгөөнд оролцогчид интернетэд холбогдсон бүхэл төрлийн төхөөрөмж ашиглан хөдөлгөөний ачааллыг шууд харах боломжтой байдаг. Шууд камерыг удамч төсөл цэгээ мэн цахим хаягаар харах боломжтой. Эдийн засгийн хөгжлийн яам удамч төсөл. За бид үргэлжлүүлэн за бүх өргөний уулзрыг та бүхэндээ танилцуулж байна. За бүх өргөний уулзвар бол шинжилтийн ажил хийхдээс өмнө бүхий өргөө талаасаа орж ирж байгаа игнэ зөвхөн одоо зүүн тишээ эргэж явах ийм одоо зохион байгуулалттай байлаа. За тэгвэл одоо харин чигээрээ шууд гарах боломжийг олгож өгсөн. Энэ нь бол маш том цаг хугацааны болоод за бензин тос маш олон одоо хэмнэлтийг гаргаж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа хаа. Одоо харин хамтдаа хөдөлөө машиндаа суугаад хуучин бодоод шинэ маршрут харна явж үзцгээе. За бүх өргөний уулзрыг бол та бүхэн сайн мэдж байгаа хаа. Өрд нь дөрвөн чигийн хөдөлгөөнтэй биш, за хоёр чигийн хөдөлгөөнтэй байдаг байлаа. За тэр үед бол ямар нэгэн байдлаар бүх өргөний талаас за Чингис хот буудал руу ч юм уу явхад ер нь асар их тойрдог байсан, цаг хугацаа алддаг байсан. За яг одоо тэр хуучны одоо маршрутаар хамтдаа явж үзье. Цаг хугацаа хэрэг алдах нь уу? За мөн одоо сул явалт хэрэг хийх нь уу? Километрээ ойлгож жоод цагаа харж жоод хамтдаа явж үзцгээе. За би Чингис хот дээр хүрэлцэн ирээд байна. Урдаасаа хоошоо буюу бүх өргөнөөс Чингис хот дээр хүрэлцэн ирэхэд бол хуучин маршрутаар явлаа. За хуучин маршрутаар явход бол 1.8 км зам, за 7 минут орчмын хугацааг бол зарцуулж байна. Энэ бол алдагдал. За тэгвэл одоо шинчилсэн замаар хамтдаа явж үзье. Яг за Чингис хот буудлаасаа буцаад эхлэл цаг буюу бүхий өргөл рүү явцгаая. За шинжилгээ ажлын дараах замаар явхад минут 30 секундийг зарцуулж байна. За тэгээ 1 км чүрсэнгүй 600 м орчим зам. Энэ нь бол маш их хэмнэлтийг та бүхэнд харуулж байгаа хаа. Автозамын уулзруудыг хөдөлгөөний зөв зохион байгуулалттай болгож өргөтгөн шинжилснээр зөвхөн замын нэвтрүүлэг чадвар сайжраад зогсохгүй нийгэм эдийн засгийн олон талт үр өгөөж гарч байна. Микробин кост хэмээх загварыг боловсруулж эдийн засгийн үр өгөөжийг тодсон. За нэг уулзвараар ер нь давхарцсан товар янз бүрийн машин жилд өнгөрч байгаа. 20 сая машин, 30 сая машин өдөр дунджаар нэг 80 мянган машин тий. Хэдийн хэмжээний одоо шатгун хэмнэх үү, бас хэмнэх үү болон бусад илэгдлийн зардлуудыг тооцсон. Мөн нэмээд хамгийн гол зүйл бол цагийн фактор байна. Зарим төслийн дотоод нөхөлтийн хувь нь 20-30% байхад энэ олон нийтийн бараа учраас маш өндөр гарч байгаа. Энийг бүгдийг нэгтгэж Монгол улсын эдийн засагт хэдийн хэмжээний ашиг гарч байна. Зарим улс орнууд 3 тэрбум жилийн хэмнэлд нь бүр энэ цааш нь нийт өнөөгийн үнэн үнээс их гарч байгаа. Будамж зам гэдэг бол хотын амьдрал ахуйн чухал бүрэлдэхүүн хэсэг өгөөд хөдөлгөөнийг саадгүй нэвтрүүлэх, газар ашиглалтыг сайжруулах, гадаргын усыг зайлуулах, харилцаа холбоогоор хангах зэрэг идэвхтэн бүхий л нөхцөлийг бүрдүүлсэн инженерийн нарийн хийц системчилсэн шийдэл бүхий цогц бүтээн байгуулалт юм. Шаатай гудамж гэж үг яагаад гарчсан бэ гэж? Хуучин танд зам гэж ярьдаг байсан баггүй юу? А төлөвийн үстээр бид зам гэж ярьдаг байсан бол бид гудамж гэдэг үгээр орчихсон гэж. А тэр нь ямар ч үтэй гэх юм бол зам гэдэг нь гудамжийн нэг л хэсэг байхгүй юу? Гудамж юуас бүрдэж байгаа? Зам, явгууны зам, гэрэлтүүлэг, гэрэлэн дохоо, зөвлөгжүүлэлт, тийм үү? Дугуун зам, за тийг газар дорох, газар дээрх дийл бүтсэн юм байна. Газар дорж дулаан шум болж, цэвэр усны шум болж, мох усны шум байж, цахилгаан шум шүжээ байж, холбоо шум шүжээ. Ингээд нийл бүрийг наваад бид нар гудамж гэж ойлгож байгаа байхгүй юу? Тэр утгаараа нэж гудамж гэдэг нэр томьёо гарч ирсэн. Тэр утгаараа гудамж гэж төсөл бий болж ирсэн. Тэр утгаараа энэ ажил ингэж явсан гэж өөрөд өргөн утгатаар авч үзэж байгаа гэж бодчихъя. Гудамж төслийнхэн нийслэл хотын даац хэтэрсэн хөдөлгөөний буруу зохион байгуулалттай автозам уулзруудыг өөрчилж
удамж замын шин сүлжээ бий болгож хотыг алсын хараатай хөгжүүлэх ажлыг шат дараатай хэрэгжүүлж байна. Эдийн засгийн хөгжлийн яам, удамж төсөл.